Би үг хэлье. Нэг гурван зүйлийг бас онцолж хэлэхийг хүсэж байна. Тэгээд үйл ажиллагааг сайжруулахтай холбоотой зөвлөмжүүдийг бол гаргасан. Тэгээд улсын хурлын тогтоолын төсөл байдлаар гаргахаар байнгын ороонд оруулсан боловч дэмжигдээгүй. Тэгээд эндээс онцолж гурван зүйлийг хэлэхийг хүсэж байна. Нэгдүгээрт болохоор энэ нутгийн өөрөө удирдах байгууллагын энэ эрх мэдлийн чадамж чадварыг сайжруулах тухай асуудал байгаа. Засаг дарга бол засаг даргын томилсон дарга нар бол нутгийн өөрөө удирдах байгууллага биш. Нутгийн өөрөө удирдах байгууллага бол иргэдийн хурал. Иргэдийг төлөөлөх чадвартай иргэдийн хурал. Тэгэхээр иргэдийн хурал маань бол үнэхээр одоо энэ ерөнхий сайдын томилсон засаг даргын эрх мэдэл одоо шийдвэр гаргах одоо яг ийм хэрэгслэн байдалтай болцсон ийм дүр зураг харагдаад байна. Тэгэхээр нутгийн өөрөө энэ удирдах байгууллагыг сайжруулахын тулд тодорхой хэмжээний бас энэ нутгийн нутаг дэвсгэр засаг зархаа түүний нэг түүний удирдлагын тухай хуулийн энэ зарим зүйл залтуудыг сайжруулж энэ нутгийн өөрөө удирдах байгууллагын эрх мэдлүүдийг тодорхой хэмжээгээр сайжруулах, чадваржуулах хэрэгцээ шаардлага байгаа харагдаж байна. Тухайлбал магадгүй ерөнхий сайд томилох хэрэгтэй байгаа бол огцруулах тодорхой эрхийн жишээлбэл иргэдийн хурал дээр бас энэ эрхүүдийг нь тодорхой болгож өгөх гэх мэтлэн гэрээд нөгөө талаасаа бас энэ иргэдийг төлөөлж байгаа цонгогдсон иргэдийн төлөөлөгчдийн бие даасан байдлыг хангахгүй бол эдийн засгийн хувьд бол одоо цалин хөөс байхгүй учраас гээд энэ шалтгаанаар төрийн өмч дүүрэлбэл засаг даргынх нь өөрийнх нь одоо эрх мэдэл харьяаны энэ байгууллагуудын удирдлага түүзүүдэд оруулдаг, гүйцэтгэх захирлаар нь томилдог энэ байдлууд бол одоо энэ нутгийн өөрөө удирдах байгууллагыг бол маш жижигхэн хэмжээний иргэдийгээ төлөөлөх чадваргүй болгож байна. Иргэдийн төлөөлөгчд нь өөрсдөө засаг даргатай худалдагдаж байгаа иймэрхүү асуудлууд үүсээд байгаа учраас энийг сайжруулах зайлшгүй шаардлага байгаа харагдаж байгаа. Хоёрдугаар энэ хөгжлийн энэ төслүүдийг ямар төслийг нь хаана нь хэн хариуцаж яаж хуваарлах юм бэ гэдэг энийг тодорхой болгохгүй бол хөгжлийн бодлого төлөвлөлт том том төслүүд байна. Бидний хувьд бол асуудлууд байгаа. Утааны асуудал, төгжрлийн асуудал, цаг цахилгаан эрчим хүчний асуудал гэх мэтлэн гээд олон асуудлууд байгаа. Гэтэ энийг тодорхойгүйгээсээ болоод нийслэл дээр нэг шийдэж чинь одоо жишээлбэл цахилгаан станцыг одоо бөөрөлж үтгээд нийслэл одоо бонд босгоод санхүүжилт хийж чинь 5 дугаар цахилгаан станц гээд хийж чинь нөгөө талд нь эрчим хүчний яам, эрчим хүчний одоо бас олон бүтцүүд байна. Тэгэхээр аль нь юу хаана хийх нь энэ нь бол бас тодорхойгүй харагдаад байна. Уул нь бол нийслэл бас бонд гаргахтаа засгийн газраас баталгаа авч иж ингэж явдаг. Тэгээд энэ байдлууд нь дараа нь одоо жишээлбэл өөрөө бие дагаа шийдсэн юм шиг иймэрхүү байдал гарч ин тэр одоо бодлогоо тайлбарч хамгаалж чадахгүй сангийн яам, эдийн засгийн хөгжлийн яамнууд нь тэр энийг анхаарах хэрэгтэй харагдаж.